тэрийг хэлчихэж. Би чамд хэлээдээ штэ. Намайг нэг араар тавиад байна. За. За энэ өглөө ажил нь 8 хагас цугалд юм байгаа юм. Орой 6 хагас тард юм байгаа юм. Тэгээ сүүлийн бүтэн сар гэртээ бараг ирсэн. Эх хөөрхий дөө. Ич тэг одоо ингэж байгаа байхгүй юу? Эхний 15 хоног нь шөнийн 1 хагас дэрж байгаа юм. За. Сүүлийн 15 хоног нь үүрийн 6 хагас дэрж байгаа байхгүй юу? Тэгвэл тэгээ ойлгомжтой юм байна шүү дээ. Цаана хүнтэй юм байна шүү. Харин тэгээд би танаа байгууллагад хандаад байна шүү дээ. Та ёстой зөв байгууллагад хандсан. Танаас ч одоо зураг тарааж байгаа бол гаргахгүй тийм ээ? Оо манайх тийм хүн амьтны газар бол ердөөс юу ч мэддэхгүй. Суурин дээр нь бүгдийг шийднэ. Ёстой гоё байгууллага байна шүү. Мөнх сайхан. Хаа намайг уучлаарай. Би чамд хайртай. Гэхдээ би тэр хүн ч бас хайртай шүү дээ мөнх сайхан. Юу яриад байгаа юм бэ? Мөнх сайхан намайг уучлж байгаа даа. Яг л байгаа юм шүү. Их тэр жил ингэж хэлнэ гэж бодож. Дими юм ярьдаг хог байж. Өөрөө гүйж юм ямар амир гүйд юм бэ чи? Ой би жишээ нь ярьж байна. Хэдийдээ чамтай танилцлаа гэж бодлоо шүү дээ. За тэр яг. Аба найдвартай үз. Найдвартай. Би албаны дээр хамгийн сайн ажилчдаа явуулъя заа юу. За ах нь тэр хүн цаана байгаа хүнийг олд юм бол ёстой чөмгийн таш нь ойлгосон. Тэгэхээр би урьдчилгаа мөнгөний өгсөн байгаа шүү дээ. Оо за баярлалаа. 4 сая 4 шаацсан байгаа шүү. За баярлалаа. За би 10 минутаар. Эддэг хамгийн сайн хүнээ явуулна шүү. За тэгнэ тэгнэ. Мөнх сайхан. Миний хайрын тэнгэр нь хаа байна? Миний хайраа. За хайр нэг тийм гай халаад авч ямар миний хайр? Хм? Яасан миний хайр? Чи миний хайр сэтгэлээр баг шиг тогдоорой. Яасан? Цаан чинь хэн байгаа вэ? Хаа энд хүн байгаад байгаа юм уу? Юу ч л байхгүй шүү дээ миний хайраа. Биш ээ, би миний ард байгаа хүний тухай ярьж штэ. Чиний ард хүн байгаад байгаа юм уу? Юу ч л алга шүү дээ миний хайраа. Чи бит хоёрын дунд хүн орчоод байна, ойлгож байна уу? Хаа энд юу ч алга. За болио, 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 болио. Валер юм чи яах гээд байгаа юм чи? Яасан бэ? Үгүй тэр хараа Валер гимгүүнүүд гаргаж байна. Яасан миний хайраа? За яах вэ? Би мэдж байгаа шүү. Одоо чи над өөрөө тэр хүний хэлэх болно ойлгосон уу? Юу яриад байгаа юм бэ? Гар утас чи аваа. Гар утас уу? Тэр өрөөнд байгаа. Тэндээс хин ярьсныг шүүж байгаа чамайг би. Болдоо дэлий сүхээ дэлий авахаа дэлий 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 дэлий. Алга ба штэ энд. Хүүе энэ байсан байх штэ. Энэ ёстой нэг Валер жүжигч шүү. Энэ байсан биш миний хайраа. За энэ ярьсан хүмүүсийн дугаар. За. Чи надтай сүүлийн нэг сар яриаггүй шүү. Ханийн тэнгэр мөнгө сайхан гэж юм. Юу яриад байгаа юм? Миний хайр л байна штэ энэ чи. Хайр нь чам руугаа л дандаа залгасан байгаа штэ. Ханийн тэнгэр мөнгө сайхан, хайрын тэнгэр мөнгө сайхан, хар мөнгө сайхан, халзан мөнгө сайхан гэж байгаа үстэй хайраа. Чи намайг утсан дээр нэг иймэрхүү маягаар тэмдэглэн л дээ. Өхөрч чихгүй та. Тэгээ шүн уцтахаар яагаад утас авдаг юм бэ? Ерөөсөө утас дуурахгүй байгаа юм чи миний хайраа. Гү чи дуу нэгдэрсэн гэд би засаад өгсөн шүү дээ чи. Харин тэгээч дуурахгүй энэ Mobicom-оос болж байгаа охоо тэнэгтээ тэнэгчлээ байхгүй юу? Үгүй дуурч. За дуурдгүй утсан юм байт юм аа. Ногоон бит улаан бит улаан. Чи улаан дээр дарахгүй шүү дээ. Валер юм чи унтраачлаа шүү дээ. Үгүй тэгсэн үү? Чи утсан чи ногоон дээр дарж байгаа шүү дээ Валерия. Өө нэрээ тийштэй улаан дээр дардаг шиг санагдаад мартчих харин. Ёстой нэг жүжигч шүү нэ. Гайгүй би одоо шалгах чинь. Пин код чи хэвлээ. Яна чи миний пин кодыг мэддэггүй юм уу миний хайраа? А тийштэй 0 3 10. Гоо гой. Пин код мөр орцсон гой гой гой. Чи пин кодоо солилцсон байж шүү дээ. Үгүй шүү дээ чи дахиад хийдэ миний хайраа. Үгүй чи харал та чи 0 3 10. Гоо гой хоёр удаа бүр орцсон ёстой гоё юм болж та харин чи нэг. Үгүй чи ёстой гоё гэж хийлдэ чи. За хийж хийж 2 2 2 2 2. Оо ёстой гоё пүк одоо пүк мэдгүй. Пүк одоо мэдгүй одоо өнгөсөн гэсэн. Ёстой баларсан. За яах вэ чи намайг ингэ доромжилж байна. Би тэр хүний чинь олоод гайгүй чамайг мэдв. Үгүй одоо юу ч байхгүй юм чи миний өгш юу олох юм бэ? Би энэ Монголд алдартай За. дээрэг товчонд хандсан. За. Тэдний мөрдөгч ирээд одоо чамайг өөрөөр чинь хэлүүд нь ойлгоцсон уу? Миний хар шал дими юм хийх юм ба. Хайрын тэнгэр нь хаана байгаа даа юм? Энд үе. Ханийн тэнгэр нь хаана байгаа даа юм? Энэ үе. Гүйл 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 гүйл. Маялаа чи. Олдохгүй олдохгүй миний хайраа. Олготоо л олондоо чи. А нөгөө авган баригцаа баригцдаг үнэ хэлсэн. Тий. Тэр нөхдөө тэр учраа олно үз. Тэ дарга баярлалаа зүгээр зүгээр. Энд чи миний ажилчтай дарга. А дараагийн айл төрчид байна. А тий. О зүгээр нь 20 минутын дараа бүх асуудлыг шийдчихнэ тий. За за баярлалаа дарга. За дараа уулзъя. За сайн байна уу? Сайн байна уу? Хурд шилтэн цаг гэж байна. Аа за. Цаг бол алт одоо шууд ажилдаа оруул яасан бэ? Гүцээ. Энэ яг илрүүлэхээр царайтай юм биш үү? Үу тэр нүд мүд нь ямар гурцсан юм бэ хөөе? За, босон явдаг гэж мэдж байгаа үстэй. Бүх асуудлыг судалсан. Тэгэхээр та манай мэдж байгаа. Манай компани гол онцлог бол танаа авгаа шууд гарч ирээд өөрөө бүх үнэ бүх өөрийнхөө амаар хэлэх бол гүцээ шууд ажилдаа оръё. Энэ яг илрүүлнэ энэ нүдийн хараа. За ах нь одоо юу яах вэ? Аваагаа дуудаад. Хайгац. Яасан миний хайрын тэнгэрээ? Яасан миний хайраа? За чи энэ үнтэй танилц. За. За энэ хүн бол Мөрдөх товчооны мөрдөгч хүн. Ааха. Чиний хамаг булхайг уудалж гаргах хүн ойлгосон. За за за. Мөрдөгч Эрдэнэ заа. Мөрдүүлэгч ганц цэцэг. За миний хүү. Цаад хүний нь олон шүү заяа. Ах нь тамирчин хүн бай цаадахын зүгээр орохгүй мэдээ. Хавиргын хадаад. Чүмгийн ташаад. Чихийн тасагтай чи. Олно олно. Олон шүү. Олно. За за миний нууц самрагдсан маань хичээгээ илрүүлэх юм уу те? Илрүүлээрээ. Хичээгээ илрүүлээрээ. Яасан? Та чи нөхөртэй байсан юм. Тийш штэ. Яагаад энийг надад хэлээгүй юм бэ? Та яаж байгаа? Яаж намайг алдж байгаа юм чи? Би ч бас ажиллаа хиймээр байна шүү дээ. Та ойлгож байгаа үстэй. Харин тэгэл миний дэ ажиллаа хийгээл хичээгээ илрүүлээд чөмгөө ташуулаад хавргаа болчихсон тэгэл. Би нэг галцсан Хой. болсон байгаа шүү дээ. Эгэ. Чи чи яагаад уйлсан зогсож байна? Аа энэ уйлах биш энэ чи янз бүрийн арга байгаа. Загнан, уйлан, аргадан хаа? Аа тийм баха. Хөөе. Наадах чи манай сүүлийн нэг сар гэртээ дандаа ажил нь орой 6 хагас тардгийг. 6 хагасаа? Тий. Тэгээ сүүлийн нэг сарын эхний 15 хоног нь шөнийн нэг хагас ирж Нэг байгаа. хагасаа 6 Тий. хагас нэг хагас уу? Аа, Тий. Тэр нь болохоор би мөрднөө. Тэр нь мөрдөн. За би мөрдөн. За тэр гайгүй. Сүүлийн 15 хоног нь үүрийн 6 хагас ирсэн байхгүй юу? Үүрийн 6 хагасаа? Тий. Үүрийн 6 хагасаа. Ваа, үүрийн 6 хагасаа. Сонин байна олноо. Яагаад вэ? Олон ш үүрийн 6 хагасыг олно. За олон шүү миний Аа, хүн. та таны 6 хагасыг аа. Үүрийн 6 хагасыг аа. Бүгдийг бүгдийг үсээр хуулаад аа. Олон шүү заяа. Яасан миний дүү? Та ямар амар хүн бэ? Яасан? 6 хагас ажил тардаг байсан. Аха. Нэг 30 хүртэл та надтай хамт байдаг байсан. Аха. Би таны гэрчээ хөргөж өгдөг байсан. Аха. Та гэртээ орлоо гэдээ ордог байсан. Гэтэл та чинь өөрийн 6 хагас хүртэл юу хийж явсан юм бэ хинтээ? Яаж намайг хуурч байгаа? Яаж ах бид хоёрыг хуураад байгаа юм ах гинэ юу? Их чинь ерөөс ингэ үнэ хэлээ заяа. Ингэдэг байсан байхгүй чамтай уулзчаад би настай эмээг асардаг байсан байхгүй юу? Үнэ хэлэх шүү. Үнэ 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 үнэ. Тэгээд тийм настай эмээд маань манай нөхөр амар дургу байхгүй ойлгож байна. Тий. Би эмээг асардаг байсан гэж битгий хэлээрээ заяа. Ямар ч ноо алга гэл ингээ хөлөө ташуулахаас өмнө гарахаа явуулахгүй болохгүй шнэ ойлгож байна. Та миний дөө. Ах нь байна. Даргыг чинь дуудчихлаа. Яаж? Хүч нэмэгдүүлээд өгш. Яах вэ чи би олчих шүү дээ. Та зүгээрээ зүгээр. Хоёул хоёул амжи наа чи хэцүү юм шүү. Ойлгож байна. А за юу яалаа би ярилцлаа. Тэгээд 6 хагас хүртэл ямар нэг асуудал алгаа. Би сайхан сайн судлаа. Тэг ярилцлаа. Чи ч одоо мэдээлэл муу тамааш. Мэдэл гайгүй гайгүй. Чи үүрийн 6 хагас хүртэл 15 хоног дараалж явсан гэдэг чи. Зүгээр байсан гинэ ямар ч ноо алгаа би сайн ярилцлаа л та. Даргыг чи илэхээр би чамайг ажлаас чи халуулъя. Даргаыг битээ дуудлаа. Гүйж. Дуудсан байгаа чи чи ажиллаа хийж чадахгүй юм чи яах вэ? Үгүй энэ эмээтэйг эмээгээ хардаг гэж надад сайн хэлсэн юм л да. Эмээгээ өвчтэй эмээгээ хараа тэгээд 6 хагас. Имээ. Тий. 20 жилийн өмнө бурхан болсон өгшнийг өө. Хүй тэглүү таг мартцсан биш яана. Оо яаж байгаа? Эгэ яаж бид хоёрыг хуурч байгаа? Яаж нөхрөө мөрдөж хоёрыг хуурч байгаа? Аа? Чи ер нь ажиллаа хийж чадахгүй нөхөр байж Олон олон байж л. Гү чи энэ юунд ороод явах яадаг юм бэ? Үгүй харин одоо судлаа шүү дээ. Чи тэгэхээр мдээгүй байсан. Энэ чинь шолон байхгүй хүн биш ойлгосон. Юу яриад байгаа юм бэ? За хайр нь авч та хоёр очоор олчихсан юм. Даргаыг битээ дуудалтаа ахаа гуйж шүү дээ. Би Би одоо дууж яс ирж байгаа юм уу? хамтраа тэгвэл их гоё болно. Сайн байна уу? За сайн байна. Та нөхөр нөө? Дарга нь уу? Тийм байна. За танаа энэ хүн чи ажиллаа хийж чадахгүй. Би өөрчлөх мөнгө авъя. Уучлаарай та байж байгаа. Ажлаас халагдав. Юу гэсэн юм бэ? Дарга нэг боломж өгөөч дээ. Би олон халтаа дугуй. Энэ хэрэг дээр би өөрөө ажиллана. Өөрөө. Тийм байна. За энэ яг илэрх юм байна. Энэ ёстой чухал тариад нөхөр биш үү? Эхнэрээ дууд. За. За чи олыг шүү. Олохгүй яг уу. Хай ганцэг. Яасан бэ миний ханийн тэнгэрээ яасан? За энэ хүнтэй танил. За. За энэ хүн бол мөрдөх товчооны дарга. Чамайг илрүүлэх хүн тийм ээ? Яаж ч түрүүний нөгөө шийдмэгийн байдал Илрүүлнэ. Ийм байгаа шүү ойлгосон. Энэ ажил нь орой 6 хагас тардаг байхгүй юу? Хэд гинэ? Оройны 6:30. Ажил нь 6 хагас тард юм байна шүү дээ. 6 хагас тард юм байна шүү дээ. Чи хаагур юу хийж явдаг байсан юм? 6 хагас тард юм байна тий? Энэ ч одоо бас мэдрэл мутан ороод ирв. Гэхдээ ингэж нарийн мөрдөн байцаал явчихлаа л да ямар сони сонин хүүхэн би хүүгийн хүүхэн би энэ ямар тий? Танайхын ч одоо ямар сонин арга барилтай босоод байна. Харин Нэг нь болохоор дуу нэг нь гэдэг байгаа юм. За. Та тэр гайгүй заяа. Тэгээ 6 хагас тардаг хүн чи эхний 15 хоног шөнийн 1 хагас тарсан. Сүүлийн 15 хоног болохоор үрийн 6 хагас тарж байгаа байхгүй юу? Тэгэхээр нотой үстэй. Амар нотой. За чи одоо чи наашаа. Түрүү нэг хагасгаа юу яаж вэ? Би чамайг ажиллаас Яна дандаа таньдаг улсууд орж ирсэн. Баларч гинөө. Ёстой 6 50-нд харин чи нэг цай илрүүлээрээ. Илрүүлч. Чи ямар сони хүүхэн бэ? Яси. А чи 6 хагас тардаг байсан юм байна шүү дээ. Чи болохоор надад нэг хагас тардаг гэд чи өөрийн 6:30 хүртэл манад байдаг байсан биз дээ. Орой 6:30-аас шөнийн 1:30 хүртэл хаагур юу хийж явдаг байсан юм бэ? А чи яг 6 1:30-аас 6:30 хүртэл манад хаа тэр хооронд чи ямар сони хүүхэн бэ? Харин юу хийж явдаг байсан юм бол тэрнээс асууч. Өөрийн 6 хагас. 6 хагас. Өөрийн 6 хагас. Өөрийн 6 хагас. 6 хагас. 6 хагас. За ингэж нэмээ дарга. Баярлалаа дарга. Дарга би нэг квадратан дээр дарга. Хоёр өрөө байр өгчих юм шиг. Юу яриад байгаа юм? Юм байна? Ээ өгье. Өгье өгье. Ява. Огцоо олцсон шүү. Олцоо. За шүү дээ. Игүтгэм 6 хагас баригдана. Игүтгэл баригдахгүй. Игүтгэл баригдана. Баригдахгүй. Манай энэ ажилч өндөр цалинтай байртай. Хөөрхий. А ийм байна. Ер нь гогцоо байна. Яаж ажиллаад байгаа бэ та нар шүү. За энэгийг хөргөндөө энэгээ илрүүлээрээ. Чүмгээ тушуулаарэ. Игэ та ямар амар хүн бэ? Яасан юм бэ? Би өчтөр хэрэг мөрдөжээс тань шиг ийм амар хүн үзээгүй юм бэ. Гэхдээ та чи яаж байгаа юм бэ? Би 6:30-д ажил тараад орой 1:30 танд гэрчээ хүргэж өгдөг байсан. Гэтэл та чинь оройн 1:30-аас үүрийн 6:30 хүртэл манаа дарахтай айгүй та чи яаж санаан чинь багтаж чадчихэв өө эгэ ямар амар юм бэ та. Харин тийм ээ даргаас асууч гэдэг. Дарга би ажил маж цалин мод нэмүүлэхгүй би зүгээр ажил дээр байж. За варсан хог байж. Нэг хагас чи байсан юм. Таж гараа. 6:30 байж л даа ярил. Юу заваар бичсэн. 1:30-тайгаа сайхан ярилцаа дүндээ дүү юм чи ойлоо сайхан ярилцдаг Дугаач. Заваа. 6:30 үрийн 6:30. Айда дугаа гарч. Даргийнхаа найз охиныг авч даргийнхаа хуураад аа. Өө та бас намайг хуураа. Заваараа дугаараа чи зүгээр. Бодоод байсан чи би чамаас авч явдаг байсан юм байна шүү дээ. Заваа хог. За 50 6:30 хоёлаа ярилцъя. Одоо хоёулаа алуулсан юм. За яах вэ? Оройн 6:30-аас авч явснараа шөнийн 1:30-аа чи өөрөө заваалсан. За юу. Шөнийн 1:30-аас авч явснараа үүрийн 6:30-аа би За тэгээ энэ хэрэг бол ерөөс олдохгүй маргээд хоёлаа зогсуулаад мөнгөний нөгөө явъя. Энэ одоо ямар сонь даадаг гарууд гараад ирвэ? Оройн 6 хагасаас шөнийн 1 хагас хүртэл чи. Шөнийн 1 хагасаас үүрийн 6 хагас хүртэл чи. Үүрийн 6 хагасаас өглөө 8 хагас хүртэл би. Над арай бага цаг оногдож байгаа юм шүү. Арай бага цаг оногдож байгаа юм шүү. Аваад та нар онц аваад дуугараа. Здесь как не знаю. Алт ус юм. Чи бүү шалчих юм уу? Үйл дээ зүгээр байвал өгөөч гэж гуйгаа л. Ан хөрөнө гэж байгаа юм. Амьдрал өөрөө жүжиг байж. Аваад та нар онц аваад дуугараа. Здесь как не знаю. Алт ус юм. Чи бүү шалчих юм уу? Үйл дээ зүгээр байвал өгөөч гэж гуйгаа л. Ан хөрөнө гэж байгаа юм. Амьдрал өөрөө жүжиг байж. Аваад та нар онц аваад дуугараа. Здесь как не знаю. Алт ус юм. Чи бүү шалчих юм уу? Үгүй л дээ, зүгээр байвал өгөөч гэж гуйгаал. Ан хөрөнө гэж байгаа юм. Буцаа. Бус. Буцаа. Амьдрал өөрөө жүжиг байж. Аваад та нар онц аваад дуугараа. Алт төрсөн юм. Чи бүү шалчих юм уу? Үгүй л дээ, зүгээр байвал өгөөч гэж гуйгаал. Ан хөрөнө гэж байгаа юм. Буцаа. Бус. Буцаа. Амьдрал өөрөө жүжиг байж. Аваад та нар онц аваад дуугараа. Алт төрсөн юм. Чи бүү шалчих юм уу? Үгүй л дээ, зүгээр байвал өгөөч гэж гуйгаал. Ан хөрөнө гэж байгаа юм. Буцаа. Бус. Буцаа. Амьдрал өөрөө жүжиг байж. Аваад та нар онц аваад дуугараа. Алт төрсөн юм. Чи бүү шалчих юм уу? Үгүй л дээ, зүгээр байвал өгөөч гэж гуйгаал. Ан хөрөнө гэж байгаа юм. Буцаа. Бус. Буцаа. Амьдрал өөрөө жүжиг байж.